5 жил би танаас мөнгө гуйлаа. Одоо энэ чинь бүр нурж унах шахаад хэцүү байна гэж. Хүн амьтан эрхэн цөөрлөө. Би тэгэл нэг нурцсан сүм дотор одоо ингээд нэг инээгээл сууж байгаа аа. Би ямар сүнс үү? Би ямар манаач үү? Энэ миний нэг зохицуулмаар байна гэж хэцүү байна шүү дээ. Тийм ээ, тий. Дарга нь зохицуулаад байгаа. Тэгээд нэг хөөцөлдсөний эцэст нэг юм төсөв орж ирсэн. Оо, овоо Тий, овоо хөөрхөн төсөв орж ирээд. Ашгүй дээ. Тий. За, дарга минь ёстой буян болно шүү аа. Энэ хүмүүсийн ажил үйлс бүтээ сайхан болноо сүмөө янзлах юм. Харин тий, сүм чинь янзлах, цувргаа барина. Тэгээд их хэмжээний мөнгө орж ирж байгаа миний. Болоо шүү дээ. Болоо. Тэгээд чамд хэлэхэд л жаахан эвгүй байна. Юуны эвгүй байдаг гэж хөрөнгө мөнгө орж ирж байна гэдэг чинь одоо энэ чинь сайхан байна шүү дээ. Нэрээ юу? Тэгэлгүй яа гэж. Шашны шугамаар л мөнгө орж ирээд ямар хамаатай юм, ямар хамаатай юм. За. За, хэлээч тэгээд хаана хаас ямар? Есүсээс. Аа? Есүсийн шугамаар? Ее. За, та нар баг доромжлоорой заа юу. Одоо арай дэмдэж байна. Би Есүсийн шугамын хөрөнгөөр би одоо сүмээ янзлуулчаад дунд нь энийгээ сууж байгаа ба. Та нар нэртэйгэн тэр загламаагийн тэр сүмийн гол залаад намайг шалдлаа цовдолчааш та нар аа. За, энэний чинь төлөө би тэмцэн шүү. За, дарга минь, энэ хүн амьтны ажил төрөл бүтэхгүй. Энэ сумын чинь үйл ажиллагааныг муу яваад байгаа чинь энэ муу юм хийсэн чинь үйлдэл гэж би хэлээд байгаа шүү та нар. Чи ер нь юундаа одроод байгаа чи ингэхэд? Хейш! Олдохгүй яах юм? Юу мэд юу чаддаг ёстой одроод байгаа чи? Нэг л хоёр эрх зүүсэн хүн цаа чин далаалаа нэг эрхтэй чи хоёр эрхтэй байдаг юу вэ чи? Аа, зинда гараад болно шүү дээ тэр чинь. Тийм том хүнтэй юу? Томсоодох юу гэдгийг шашны сургууль бид хамт төгссөн. Би арай гайгүй төгссөн гэж. Чи аль Далай ламыг яриад байна хүүхэ? Энэ хажуудын далайг яриад байгаа юм биш үү? Биш ээ. 14 дугаар Далай ламыг ярьж. За, амьтан хүн тэр онигоонд орно шүү. Бурхан. Хөөш Ламтангуй. Тэр Энхрийн магийг номтгоод өгөөч ном зом байвал. Цагдаа хүчний эрхэм байгууллага номтгох би юугаа номгодох гэж. Юу очоод очингуул зодоод байна шүү дээ чи одоо. Наадах чинь цөвүүн цаг ирж байгаа цондон заа юу. А? Эмэгтэй хүн эрчүүдийн толгой дээр гарна гэдэг чинь цөвүүн цаг ирж байгаа шээ. Тэр хэзээ ч дийлдэхгүй. Ямар ч ном тэрийг дийлэхгүй юм заа юу. Тэгээд чиний судалж өнцөгдсөн байна. Удахгүй үлдсэн дөрвөн мөч чинь тик так тук тук так. Тэгэхдээ би чамайг үзэхгүй. Би үзэхгүй. Тэгвэл ядаж ажил авч. Чам шиг хүн доромжлдог хүнээр би үзэхгүй заа юу. Ажил авчия. За, битгий тоглоом хийгээд чи зүгээр. Би тоглоом хийгээгүй шүү дээ. Үнэн юм уу? Үнэ үнэ үнэ. За. Ом хамэж. За, ингэж байгаа. За, энэ надтай ингэж харьцаа та нар сайнаа үзэхгүй заа юу. Би хэлчихье та нарт. Удахгүй тэр Энхрийн мач энэ сумыг бүгдийг арчиж дуусгах нь ойлгосноо? Аа? Би хэлчихье. Манайхан болголаа. Энхрийн ирж явна яа. За, бадаг. Яа, тэрэ буудаараа өвөр монгол руу нүүя хой. Яана, Энхрийн ирж штэ. За яа, даалгавраа дуугаарай. Яах вэ? За, тайван амгалан байцгаа. Зугтаад бол ямар ч нэмэр байхгүй. Ямар ч байсан бүгдээрээ нэг угтаж аваад азаа үтсэн дээр байх шууд. За, тавь. Ээдээ сайхан инээж минийг аятайхан байхаар. Энийг. Байгаа. Цуглаач! Байна, байна. Та нар хаачдیں би ирж. Би өнөөдөр та нарыг зодохгүй, нүдэхгүй. Би өнөөдөр архи уухгүй, агсан тавихгүй. Би хүн шиг амьдрмаар байна. Үр хүүхэд гаргамаар байна. Хань ижилтэй болмоор байна. Үнэнээрээ юу? Би яагаад амьдарч болдгүй юм? Хань ижилтэй л болмоор байна. Засаг. Урагшаа. Би тантай суумаар байна. Авгай хүүхдээсээ сал. Яах юм бэ? Би тоглосон юм а, тоглосон. Иш манай сум яач хөгжиндөө. Харин би та нар дундаас тэр шар хувцастайтай суумаар байна. Очооч. Чи штэ. Иш миний хүүхдийн эцгийг ирж явааг хараач. Хоёулаа сууя намгүй. Болохгүй, би чи сахил санвар хүртсэн лам хүн шүү дээ инх юм аа. Би чамтай суумаар байна. Болохгүй ёсондоо та Би чамтай суумаар. Мани бадми хом мани бадми хом ом. Энэ ёстой гоё дуу. Бадми хом. Них гоё уулан дундуур цэцэг түүгээд явмаар юм шиг. Бадми хом ом мани бадми хом мани бадми хом Мани ом ом. Ом мани бадми хом. Сурна зандна. Сурахгүй яасан юм бэ чи? Сурна. Сурна шүү. Над зориулаад нэг гоё эмэгтэй хүний дуу яваадах. Эмэгтэй хүний дуу. Хурдлаач! Гэрги зандан бүсгүй чи минь Нэр зандан шүү. Гიშсэн газар. Та яагаад дууддаггүй? Аа, лам хүн эмэгтэй хүний дуу бол 20-тай байдаг юм аа. Өө тийм үү? Тэгэлгүй яах вэ? Болохгүй. Аа. Хар сарыг аргадуулж туулах юм аа. Нандин учир байдаггүй дээ. Болж штэ. Аргагүй дээ. Аргагүй дээ. Тэнгэрийн бусгүй чи минь дээ. Заавал ингэж зодуулж нүдүүлэн барин дуус ямар шаардлага байна? Уулан дундуур цэцэгтүүдэг дөө. Ом Мани падме хом Ом мани падме хом Мани падме хом. Ом мани падме Ом мани падме хом. Ом мани падме хом. Ом мани. За, хэний хүчинд дарагдав аа? Энэ галзуурсан хүүхэн хэний хүчинд дарагдав аа? Одоо намайг ямар хүч чадaltaйг та нар мэдв үү аа? Миний хүчинд, миний маань мэгзмийн хүчинд тэр галзуурсан солиотой хүүхэн дарагдлаа. Өнөөдөр энэ миний хүч чадал Ом мани падме хом ом. Уг нь жоохон бодож мөөрнө шүү ламгүй. Дургүй хүргээд байвал аваас суучих шүү. Хүй манайхаан. Нөгөө хоёр Есүс чинь ирж явнаа. Яаж? Нөгөө яриад байсан Есүс. Юу Есүс? Яагаа вэ? Та миний бурхан таны явах замаар би явна. Чөтгөр шүглэсэн түүнийг март. Энэ яг миний цагдны ханиа. Ом мани падме хом. Яг үнэн. Энэ чи эр юм уу эм үү? Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Улаанбаатар хотоос авралын сүмээс явна. За. Энэ лам чинь цагаан хорхойтсон юм уу яац? Татаад байгаа юм уу яа? Сайн байцгаана уу? Сайн байна уу? Та бүхэн сонссон уу? Аа. Аа, танилцъя. Пастор Мөнхсайхан. Аа, засаг дарга Ганзориг. Итгэгч Алтансүх. Аа за. Тэгэхээр та бүхэн бидний шашныг чин сэтгэлээсээ ойлгох юм бол танай сумын төсөвт 30 сая төгрөг суулгаж өгсөн байгаа. Би чи яава. Яагаад байгаа юм бэ? Сэтгэл хөөрөөд 30 сая. Хамгийн гол нь та бүхэн энэ бидний шашныг зүрх сэтгэлээсээ ойлгох ёстой. Ойлгосноо? Тэгнэ. Үгүй чадахгүй. Бид нар чинь эртээр үеэсээ шарын шашныг хүндэлж дээдэлж шүтэж ирсэн заа юу. Танай тэр Иесус Месус чинь манай суманд ерөөсөө ирэхгүй яв яв яв. Ой хой хой хой. Явуулчаач. Чи өөрөө чи яагаад байгаа юм бэ чи? Энэ хоёр хүн хар холоос ирж байгаа чи юу вэ чи? Чи Чи өөрөө яв чи. Чи яагаад байгаа юм бэ чи? Яагаад яас? Өвдөө байж байхдаа таарсан. Ламдан. Тийш. Энэ үгийг хэзэн сонсвол гомдох байх та. Харин тий. Биднийг дээрээс хараад байж байгаа шүү дээ. Хаанаас гарч байгаа гинэ? Тэндээс. Тэндээс гэж яг хаана? Тэр үүдний цаа бай. Эргүүц хоёр төлөг шиг байж байгаа гэдэг. Аль үүднийх нь цаанаас тэр баруун талынх нь юм уу зүүн талынх нь юм уу? За өөрөө олохгүй юу? Байгаа л байх даа. За тэгэл харагддаг л байх тоо харагдах байх явна да. Тийм байлгүй. За байр орны чинь бэлдээд. Бэлдсэн үү? Тий бэлдсэн. За, ашгүй. Сайхан хонь гаргаад гиз чанаа толгой ширж чанцсан байгаа шүү хүүхэ. Яадаг яргачид вэ та нар чи? Болохгүй шүү дээ. Биднийг мах иддэг гэж хэн хэлсэн юм бэ? Өглөө будаа, өдөр будаа, орой будаа шүү дээ. Турж өгдөггүй юм уу? Болоод байдгийн. Байр нь хаана байгаа юм? Цаа чи байна хүүхэ. За 30 сая. Ингээд өнөөдрийн манай цуглаан тун амжилттай өндөрлөө. Цуглааны төгсгөлд засаг дарга өөрийн хүсэлтээр ариун усаар угаалгахад бэлэн болсон байгаа тийм ээ. Тэгэхээр би танд их эзний өмнө ганц асуулт асууя. Та сайн дураараа ариун усаар угаалгаж байна уу? Тийм ээ. Тэгвэл та усаар угаалгаж их эзний боол болоход бэлэн үү? Ямар юм аа? Боол. Бэлэн бэлэн бэлэн. Тэгвэл бид хоёр бие биенийгээ тун сайн мэдрэх ёстой. За. Нэгдүгээрт над цуваа тайлчих. За цув биш шүү дээ хүүхэ цамц. Цамцан цуваа тайлчих. За боол болох. Тэгэхээр бид хоёр бие биенийгээ сайн мэдрэхийн тулд бие биенийгээ хайраа гэж хүндлэх ёстой. Сайн байна уу хайраа? Сайн хайраа. Ой. Болооч. Хүй. Ямар байдлаар сонсогдсон юм бэ? Энэ ариун сүмийн газар аламсын инээдэр инээхийг хориглоно шүү. За. Тэгэхээр хайраа хоёулаа бие биенийгээ гүнзгий сайн мэдрэх ёстой. За. Тэрний тулд та намайг чанга тэврэх ёстой. За. Чи болооч. Энэ ямар хайш юм? Ямар байдлаар бэ? Энэ одоо ямар Байж. Би энийг энд байлгах үгүй талаар их эзэнтэй харьцаадах юм. За. Хэрвээ ийм чанга дугаар дахиж инээх юм бол эндээс хөөж гаргах гэж шүү. За. Тэгэхээр хайраа. Бид хоёр бие биенийгээ өшөө сайн мэдрэхийн тулд бие биенийхээ өшөө сайн чанга тэврэх ёстой. За. Энэ ямар ядаргаатай юм бэ? Болиоч. Байж. Энэ авгайг эндээс хөөгөөд гаргавал ямар вэ? Болохгүй. Та надтай ярьсан уу? Тэгээд байгаа юм шүү. Та миний үгийг сонсож байна гэж юу? Сонсоод байгаа юм биш үү? Чи сонсож байна уу? Сонсч байна. Их эзэн минь. Та миний үгийг ямар гоё. Энэ одоо ямар есөн шидэн бүрдсэн авгай вэ? Болиотой эсвэл би явчих уу? Яхан яхан яхан. За гоё гоё. Тэгэхээр хайраа. Хоёулаа бие биенийгээ өшөө сайн мэдрэхийн тулд бие биенийхээ зүрхийг шагнах ёстой. За. Юу сонсогдож байна? Зүрхний цохилт сонсогдож. Наанаасаа хайрыг олж сонс. Засаг дарга ертөнцийн хоёр тэврэлцээс заваарсан юм болж байгаа шээ чаа. За би та нарын цуглаан муглаанд бол салаа хийхгүй заа юу. Зарын чанартаа ганцхан үг хэлж гарлаа. Хой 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 хой. Чи тэр лам дээл мэлээ яатсан чи. Би хар болсон. Тэр сүм чинь хүн ирэхгүй байгаа юм чи би юугаа хийх юм? Жолооны курс байгуулсан шүү заа юу. Элсэх хүн байвал ороорой бонусанд нь би нэг уут арц өгнө шүү заа юу. За. Хой хой хой. Тэр суварга барих сүмийн газар хаа вэ? Дороон байгуулцаа. Юу вэ? Хөөе хингуй. Хэрвээ та өөрийн шашнаа татгалзаж байгаа бол бидний эгнээнд элсэж их эзний боол болж болно шүү дээ. Нээрээ тийм штэ. Чи арай би доромжилж байгаа юм шиг аа. Би одоо чиний боол болж байгаа юм аа. Би зүгээр та ирцаа юу. Би та хоёр зүгээр энийг за шашин номын юм болохоор гаргах чадахгүй юм да зүгээр. Энийг л өгчмөр байна заа юу. Зүгээр ээ ингээд Энийг хүсээгүй. Ойлгохгүй нү чи аа? Үгүй. Энэ хоёр өрөөнд дор энэ эрхийн өрөө гараал та хоёр дуусна ойлгосноо. Ямар заваа юм бэ чи хоёр? Би дааж чадахгүй за би дааж би бас нэг ёс суртахуун баригдаад би болохгүй за ээ ёстой. Энэ лам байж ямар муухай ёс суртахуунгүй юм бэ? Та нар харав уу? Манай шашинд бол ийм ёс байхгүй ойлгосон уу? За тэгэхээр хоёулаа ажлаа үргэлжлүүлье. За. Усаа аваад ир. Тэгэхээр хайраа. Та энэ ариун үйлийг хийхэд бэлэн үү? Бэлээ. Эхэлгээ. Эхэллээ. Хайраа. Та. Ой. Хат. Эхлээч. Эхэллээ. Эхлээч. Халелуя. За болоо. Болчихж байгаа юм уу? Болсон. Хөө толгой шавшигын талаас сүртэй байж. Харин. За, тэгэхээр ариун усаар угаалгаад их эзний боол усан танд баяр хүргэе. Маргаашийн цуглаанаас эхлээд нэг нэгээр угаалгаад орно. Ойлгосон уу? За. Маргаашийн орох уу? Харин би оръё. Цаашаа. Чамайг бол энэ насанд орохгүй дээ. Чи яах гэж бол юм хүн бодлуулж идэг юм бэ чи? Ариун сүмийн газар болохгүй шүү. Чи ямар хайш Юу мэдрэгч? Зөөлөн мах мэдрэгдэж байна. Биш ээ. Хайр мэдрэгдэж байна уу? Тэгвэл тэр зөөлөн махаа авчир. Яагаад байгаа юм бэ? Энийг чи ямар хайш юм бэ чи? Хүүе манайхан. Хүү нөгөө инхри маа чи дахиад ирж явна яана. Хүлээж авъя, хүлээж авъя. Харин уйлдаг юм биш. Уйлж байна хөөе. Би чи хүн юм байгаа үстэй. Би уйлж болно юм байгаа үстэй. Та нар арайч. Намайг тэгж буруу ойлгож болохгүй. Би зүрхтэй юм байна. Элэгтэй, бууртай, таван цултай юм байна би. Би хүн юм байна. Та нар намайг уучлаарай. Мастер хайцсан. Ямар мастер? Есүс мастер. Аа, пастор уу? Гараа явсан. Би тэрнтэй суумаар байна. Тэрний хүүхдийг л гаргамаар байна. Аа, нээрээ юу? Нээрээ Та юу? нар надад туслаач. Үгүй ямар сайхан. Үгүй зөв штэ. Урд намайг зодож нүджсэн бол уучлаарай бүгдээрээ. Засаг дарга. Тугалтай үнсэлцүүлсэнд уучлаарай. Зүгээрээ зүгээр. Цагдаа. Бороохоогоор чи хар шөл хийл гэж уулгасанд уучлаарай. Зүгээрээ. Энэ жилийн наадмаар хурдан морьтой хамт уралдуулсанд уучлаарай. Тэгтээ чи хоншоортой дөрөвт ирсэн шүү. Айсан да. Нүүрсний амбарт хурмын чи хийлгэсэнд уучлаарай. Би тэрнтэй суумаар байна. Тэрний хүүхдийг л гаргамаар байна. Туслаач. Ямар сайхан юм бэ? За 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 дарга. Яг энэндээ л номхотгоод авъя тийх үү? Тэгээ. Яг үнэ. Инхри маг бид гуравтаа алгачих. Явъя. За хоёлаа пасторыг за. Яаш вэ? За юу вэ хайруудаа? За юмгүй хариуд. За пастор мөнх сайхандаа дамжуулаарай хүүхэ. Нөгөө инхри маа чинь зүрх сэтгэлээ бүр өгцөн байна. Тийм үү? тий. Тэгээ ертөнцийн эзэндээ тэр пастордаа дамжуулаарай зүрх сэтгэлээ өгцөн байна шүү. Ашгүй дээ. Пастораа. Yes sir. Наач өрөөд ирээ. Yes sir. Нөгөө инхри маа чинь байна штэ. Бүх зүрх сэтгэлээ өгөхөр болсон байж тээ. Нөгөө сэрлэг авгаа юу? Тий. Үгүй чи бид хоёр хийсэн ажлын үр дүн гарлаа шүү дээ. Харин тий. Ариун усаар угаагаад их эзний боол болгоод орхиё. Яваад аваад ир. За. 6 хүн гэдэг чинь сая 200 мянган зас. Сайн байна уу хайраа? Чи намайг хэн гээд дуудсан бэ? Хайр. Чи үнэхээс хэлж гин үү? Тийм ээ, би бүгдийг сонссон. Хэрвээ чи өөрөө хүлээн зөвшөөрж байгаа бол би чамайг авахдаа тун талархалтай байх болно. Энэ өдрөөс эхлээд чи миний хайр, би чиний хайр, ойлгосон уу? Нэр нь үү хайраа? Хамгийн гол нь чи над нүглээ намжлах хэрэгтэй. Яана зөндөн байгаа шүү дээ. Хэд орчим? Таймгүй. Тэгвэл хамгийн сүүлд хийсэн том нүглээ намжил. Энэ жилийн наадмыг заваартуулсан хамгийн том нүгэл. Наадам заваартуулсан. Тийм. Юу гэсэн үг вэ? Бүх хурдан морьдыг бакалтай уралдуулсан. Энэ хамгийн том нүгэл. Мөн 64 бүхийг бүгдийг зодог шүдэгтэй вальс эргүүлж байгаад дараа нь барилдуулсан. За боли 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 боли. Наа чи ёстой заваан наадам болсон юм байна. Тэгэхээр чи бид хоёр сэтгэл сэтгэлээ нарийн ойлгохын тулд нэгэн ариун сайхан үйлийг хийх ёстой. Ариун үйл. Тийм ээ. Хаалганд төгччихөө. Тэгээд тэг. Ариун үйл. Үйлдээд үгүй, үйлдээд үгүй. Ариун Бэлэн үү? Бидээ. Одоохон хүлээж байгаарай. Хурдлаарай. Хайраа. Чи энэ ариун үйлийг хийхэд бэлэн үү? Аа. Бэлэн үү? Йоо чи битгий амьсгаж яриад байл та. Зүгээр яриад та хамаагүй яралцаа гарцаа гэж сонин биш л. Аргагүй аргагүй. Анх удаа хийж байгаа болохоор их сонин байгаа байх тийм ээ. Угаасаа би өөрөө бүгдийг гардаад хийнэ ойлгосон уу? Чи гардаарай би гардуулъя шүү. Хайраа. Эхэлье. Ээж! Яс тэгж их өвдөж гин үү? Чи бид хоёр энэ сайхан ариун үйлийг яг ном дүрмийн жагуу маш амжилттай хийж дуусгалаа. Чи намайг мэдрэл муутай гэж бодоогүй үсттэй. Яасан? Духан түргээл хүүхэд хийчихдээ бодоогүй үсттэй чи. Юу хүүхэд? Би чамайг ариун усаар угаагаад их эзний боол болгоод орхилоо. Битгий илэрээд бай чи. Би чиний хүүхдийг гаргамаар байна. Сайхан амьдрмаар байна. Хүү, энэ мэдрэл чи буруу ойлгосон байх шүү дээ. Чамайг авч суухдаа л сунда. Энэ өдрөөс хойш 3 жилийн дараа. За, тэгэхээр сайн цагийн үйл ирж байгаа болохоор та бүхний ажил төрөл үүс бүтэж гэр бүл чинь амар амгалан байх болно. Баярлалаа. Чи нэг жоохон эвгүй байгаад байгаа юм байна даа. Тэгэхээр тэр гэртээ байгаа юм загалмаатай юмнуудаа бүгдийг золигт гарга заа юу. За. Тэгж бүх ажил үүс чинь бүтэж би хаа чинь сайхан болно заа юу. За, баярлалаа. За, тэгээд оочирлоод орцгоогоорой энэ сүм багтаамж муутай хүмүүс их байна, ажил их бай шүү, бужигнаад битгий байгаарай. Тэгэлгүй яах вэ? Дантан минь. За. Ламгай байна уу? Байна. Би түрүүлээд орчих уу нэг. Оочроороо. Чи юу сүртэй түрүүлээд орчих л даа энэ чи. Чиний албаа байсан чи тэндэл хэдэн байгаа чи. Юу сүртэй адилхан эмэгтэй хүн байж юм тэнийг юм. Хандаа хэлнэ шүү. Мөнхсайхан! Яагаад байгаа юм? Эдгээр намайг лам багш дээр оруулахгүй шүү. Миний багш дээр үү? Тийм. Миний эхнэрийг үү? Тийм. Хараад бай чи, би багшийг өөрөө залаад чи. Чулуун цэцэг их хангалдаж байлаа шүү. Гүчийн ташаарай. Яада? Яадан бэ? Э? Яагаад юм бэ? И ёстой гоё дуу. Морин дэл дээр салхи исгэрүүлээ дуулаа явж юм бэ?